За Монгол улсын хөгжлийн 22 оны төлөвлөгөөнд тусгагдсан ажлууд дээр сая чин зөрөг гишүүн бас хэллээ л дээ. Миний асуух асуулт бол энд аймагуудын нэр нь ерөөсөө байхгүй, зөвхөн ажлын нэрээрээ орсон байна. Тэгээ үүний ард наривчлан төлөвлөгөө юм уу, эсвэл дэлгэрэнгүй одоо тайлбарт аймагуудын нэр нь дараа нь одоо тодорхой болох юм уу? Аймгийн хуваарлалт аль аймагт ямар ажил хэрэгжих талаар үл ойлголцох юм байдал үүсэх вэ гэж бас болгоомжлж байна. Тэгээд яг анхны жилийн төлөвлөгөө л гэж ярьж байна л да. Гэхдээ энэ маань 21-с 25 оны эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлтэй яаж уялдаж байгаа юм бэ? Хэрвээ уялдаж байгаа бол ядаж энэ жилдээ энэ 5 жилийн төлөвлөгөө юм чинь 20-40% нь 22 оны төлөвлөгөөнд заавал тусгагдах хэвээр ажлууд байх ёстой гэж хараад байна. Одоо жишээлбэл энэ үндсэн чиглэл туссан Завхан аймгийн Доноо нисэх буудлаас Улаагшны хар нуур хүртэлх 74 км хатуу уцалттай автоцом гэж байхгүй, Улиастай Алтай чиглэлийн 194 км хатуу уцалттай зам барих ажил байна. Нямбатар сайд хэрвээ онлайнд байгаа бол энэ Тэс сумын хилийн цэргийн отрядыг дахин төлөвлөх ажил яригдчихсэн, энэ тусгагдаагүй гэх зэрэг. Тэгэхээр боломжгүй гэд одоо бүх ажлуудыг тусгагдах боломжгүй гэдэг байгаа боловч бид нар сайн төлөвлөхгүйгээр сайн үр дүн гаргаж чадахгүй гэж хараад байна л да. Тэгэд энэ асуултад хариулт авъя. За, ажлын хэсэг ахлагч хариулъя. Судмын чин зөрөг. Сая бид нар тэр замтай холбоотой асуудал дээр зам тээврийн яамныхан бас тодорхой хариулт өгөх болов гэж бодсоо. Улсын дүнгийн хөгжлийн төлөвлөгөө учраас бол улсын дүнгээр нь хийж хэрэгжүүлэх ажлаа төсөвт одоо өртөгтэй болгож бол оруулж ирж байгаа. Сая 50 сургууль 40 цэцэрлэг гэж ярьлаа. Дээр нь одоо нэг манай гишүүдийн ярьдаг сумын төвийн хөгжил төлөвлөгөө гэж ярьдаг. Нөгөө сумдыг дэд төвцөнд тодох гэдэг. Энийг бол ирэх жил нэг ядаж нэг 18 одоо суманд хэрэгжүүлэгээд төсөвт өртөгтэй тавьж оруулж ирж байгаа. Орон нутгаа сонгогдсон гишүүд нэг орон нутгийн зам гэж одоо ярьдаг. Ирэх жил одоо бид улсын хэмжээгээр нэг нийтэн 550 орчим км нутгийн зам одоо тавина гэдээ нийт дүнгээр нь тавиад тэгээд одоо төсөвт өртөгтэй нь бол оруулж идэж байгаа. Энийг одоо аль одоо бүс нутаг аль одоо сум аймаг байх уу гэдгийг нөгөө ирэх оныхон төлөвлөгөө төсөв одоо ярих батлагтаа задрагыг нь хийгээд объектээр нь орон нутгаар нь одоо ялгаад одоо гаргах ийм л одоо ажил хийгдэн штэ гэж л бол бид бол бодож бол ажилласан. Замтай холбоотой юм дээр нь зам тээврийн яамныхан тодорхой хариулт өгөх лөө. За, хоёрдугаар эндрийн микрофоныг үгээ, өөрийгөө танилцуулаад хариулаарай. За, зам тээвэр хөгжлийн яамны төрийн нэрэмчгийн дарга Батуулд Баяр Сайхан гишүүний асуултанд хариулъя. За, энэ төлөвлөгөөнд эхлээд ер нь бол төсвийн төсөөлөлд бол гишүүдийн ирсэн сандыг бол бид нар зураг, төсөв, тээзүүтэй бүхэл ажлыг сангийн яамд бол уламжлаад явуулсан байж байгаа. За, энэ өнөөдрийн хилцэж байгаа асуудал дээр бид нар бас багцлаад оруулсан. За, саяын хэлсэн ихний ээлжинд одоо эдийн засагт шууд үр өгөөж өгөхөөр хилийн бонтуудыг холбосон автоцам, төмөр замын асуудлууд орсон. За, дараагийн асуудал нь за сумдыг ер нь бол 21 аймаг ингээд холбогдоод дуусгах дээр нийтдээ 110 ийм сум холбогдсон байгаа хатуу уцалттай. Чаашад энэ 220 км энэ 220 сумыг хатуу уцалттай болон энэ одоо Монгол орны цаг уурын нөхцөлд тохирсон ийм одоо сайжруулсан хуцалттай зам барихад нэг 15,000 орчим км зам барих ийм тооцоо байдаг. За, эннийхээ хүрээнд энэ 22 оны энэ төлөвлөгөөнд нийтдээ 554 км орчим ийм замыг нутгийн зам хөтөлбөрийн хүрээнд барья гэж одоо багцлж орсон. За, дараад нь төсөвдөр задрагаар аль аймгийн аль сум уу гэдэг байдлаар орхоор
төлөвлөгдсөн байгаа. За, хоёр дээр сая дамтны мөшөө асуусан шүү дээ. Төрхнөө замтай холбоотой. Тэрийн гүйцэг арилчих. 1 минутны маяг хүчлээ. За, Дархны зам дээр өнөөдрийн явж байгаа Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр явж байгаа 5 багц ажлын 3 багц нь ер нь бол энэ наадмын үеэр хатуу очилт юу зорчих хэсгийн ажилд оруулахаар төлөвлөж байна. За, үлдсэн 2 хэсгийг бол бид нар цуцалцсан. За, цуцалсан компанитай маргаантай байгаад байгаа учраас дараагийн ажлыг бас эхлүүлж чадахгүй байна. За, дараагийн ажлыг бол эхлүүлэхээр Азийн хөгжлийн банкны та хамтраад гүйцэтгчийг бол сонгож шалгуулсан байж байгаа. За, тэгээд энэ цуцалсан компанитайгаа одоо тооцоогоо дууссаны дараа ажиллаа эхэлж болно гэсэн байгаа тоо учраас энэ хоёр бол эхэлж чадахгүй байна. За, Европын сэргийн босголт хөгжлийн банкны санхүүжилтээр явж байгаа 5 багц ажил бол ер нь гэрээгээр 22 оны 10 дугаар сард дуусгаар байж байгаа. Энэ жилийн төлөвлөгөөнд бол нийтдээ нэг 40 орчим хувь нь энэ гүйцэтгэлтэй байхаар төлөвлөгдсөн байж байгаа. Өнөөдрийн байдлаар Европын сэргийн босголт банкны ажил бол төлөвлөгдсөн хуваараар явж байгаа. Аваг болов та тийм. За, 1 минут тодруулъя. Улсын хурлын гишүүн Балжин Яма Баярсайх. Би хэрвээ цахимаар хуульцсан сайд оролцож байгаа бол тэр хилийн тис сумын хилийн цэргийн отрядыг дахин төлөвлөх асуултанда нэгдүгээр хариулт хамаар байна. Тэгээ ажлын хэсгийн дарга Чин Зүрэг гишүүн сая өөрөө хэллээ шүү дээ. Монгол улсын хөгжлийн 22 оны төлөвлөгөөг 7 сарын 1-нд батлах ёстой гэсэн хугацаанд шахагдаад улсын хурлын гишүүд уншиж танилцах сайн хөгжлийн төлөвлөгөө батлан гарах хугацаа өгөхгүй байна гэд. Тэгээ тантай санал нэг байна. Тэгээ бид нар үнэхээр энэ төлөвлөгөөгөө хугацаа одоо батлах, унших, танилцах, төлөвлөх, ярилцах юм хугацаагүйгээр төлөвлөгөө гаргаад тэгээд яаж одоо үр дүнтэй ажил 22 онд хийгдэх юм болоо гэдэг дээр санаа зовж байна аа Чин Зүрэг гишүүн ээ. За, Ишгэгийн Нямбатар сайд цахим дээр байгаа. Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. Хууль зүйн дотоод хэргийн сайд Ишгэгийн Нямбатар. За, Баасан Дорж дараа хариулъя. За, хууль зүйн дотоод хэргийн ам Баасан Дорж Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. За, Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний төслийг холбоот хууль тогтоомж заасан журмын дагуу яамдууд боловсруулаад саналаа тухайн жилийн 3 сарын 1-ний дотор саналаа нэгтгэхэд хүргэдэг журмтай. Энийхээ дагуу бид саналаа 3 сарын 1-нд холбоот яамдад хүргүүлсэн байгаа. За, Баярсайхан гишүүнээс бол санал ирсэн. Баярсайхан гишүүний санал яг энэ би манай салбарын бүх хөгжлийн болгох төлөвийн саналаа нэгтгэхэд явуулсны дараа энэ санал ирсэн. А гэхдээ Завхан аймгийн Тис суманд хилийн отрядын асуудыг бол хууль зүйн дотоод хэргийн салбар бол хууль зүйн дотоод хэргийн зас судалж байгаа. Ер нь бол Завхан аймгийн Тис сум гэлтгүү хилийн бүх аймаг одоо сумдах хилийн отрядыг шинжлэх асуудлыг нэгдсэн бодлоготоор төлөвлөж явж байгаа. А мөн нэмээд хэлэхэд Баярсайхан гишүүн дэлгэр эрэх жилийн төсвийн төсөлт бол энэ асуудлыг бол бид саналаа сангийн аманд хүргүүлсэн байгаа шинжлэхээр. Улсын хурлын гишүүн Баагийн Баттөмөр асуулт асуув.